1902-оос 1913 оны үед Чечены салан тусгаарлагчид хэд даврагчид Оросын армийн нэгэн шархтсан цэргийг олцож аван видео бичдэг хийн арга гэрээхнээс нь 100,000 долларыг 7 хоногийн дотор авчрахгүй бол түүнийг хорон хэмээн сүрдүүлжээ. Тэнд ажиллаж байсан Францын сурвалжлагч уг видео кассетийг олцлогдсон цэргийн төрлөх нутаг болох Приморский крайтад хүргэж өгсөн байдаг. Олцлогдсон цэргийн эцэг их нь ядруухан амьдралтай хүмүүс учир бүгийнхэн багын найз Серёгад хандан хөөдмөнд туслаач хэмээн гуйсан байдаг. Уг явдлыг сонссон тосгоныхан мөнгө цуглуулж эхэлсэн бөгөөд Нева машинд нь бензин дүүргэж өгөн олсны цэргийг аврахаар явж буй Серёгад 60,000 доллар болох рубль хийж өгөөд замд нь үдсэн байна. Хаа холын Приморскийн тосгоноос Чечен хүртэл ойролцоогоор 13,000 км замыг 7 хоног дамжиж туулах хэрэгтэй. Гэвч цуглуулсан мөнгө нь хаана ч үрэхгүй. Машин нь замд эвдрүүл яах вэ гэдэс олон асуудал бэрхшээл дүүрэнч Серёга найзыгаа аврахаар замдаа гарсан юм. Энэ тухайн мэдээг тухайн үеийн Оросын хэвлэлүүдээр нийтэж байлаа. Ийм дуг явдлыг тэр дорн Орос даяараа мэдж, барьцаанд байгаа цэрэг найзаан аврахаар явж буй Серёгад туслах аян өрнөж, түүний дайрч өнгөрсөн хотуудад жирийн хүмүүс тосж уулсан. Их баг гэлтгүй мөнгө нэмэртэж, зарим нь савта бензин, эмээнэр пилшки болон хуушуур хийж өгч байсан гэдэг. Орос орондоо тэр үед байдал хэцүү, дээрэмчд буюу рикетрүүд бүх хотуудаар дүүрэн байдаг байв. Тэдний хинэн ч ихээхэн хэмжээний бэлэн мөнгөтэйгээр ганцаараа яваа Серёгаг дээрэмдэх гэж оролдоогүй нь түүнийг гагцгүй найзыгаан аврахаар явж байгааг бүгд мэдэж байсантай холбоотой аж. Тэрээр би найзыгаан аврахаар явж байна гэж хэлэхэд Орос хүн бүр түүний замд цаад хийхийг хүсдэггүй байж. Нэгэн замаар явж байхад хоёр дугуйнд хагараад зогсож байтал тэр хавийн дээрэмчдийн бүлхийнхэн хүрээд ирж. Серёга ч маш ихээр айж сандарч байтал тэдний ахлагч нь "Бүү ээ, би чиний түүхийг мэднэ. Чи найзынхын төлөө яваа жинхэнэ эр хүн. Бид чамд туслана" хэмээн өөрсдийнхэн машины хоёр дугуйг тайлж өгөн нэг хайрцаг арх багаачнд нь хийж өгөөд явуулсан гэдэг. 7 хоног дуусаж байхад Чечентэй залгадаг Оросын Минводи гэдэг газрын хавцаа ирж, Чечены нутагт орохын өмнөх хэвлийн харуулын дарга хөгшин Орос ир Серёга тандан "Хүү минь, одоо чи цаашаагаан ганцаараа явах болно. Болгоомжтой яваарэ. Зогсож өрдөн болохгүй шүү. Намар болж байна. Ууланд ч хүүтэн байгаа байх. Мэн үнийг өмсөөд яв" хэмээн өөрийн шинэлийг тайлан өгөөд үтжээ. Серёга Чечены хэлийг нэвтэрмөгцө түүнийг ирж яваг тентхэн хүмбэр мэдэж байгаад гайхахын зэрэгцээ баярлсан гэдэг. Хэдийгээр очих хугацаа нь 2 хоногор хэтэрсэн ч тэрээр "Би очиж явна" хэмээн таарлцсан хүн болгондоо хэлсээр явжээ. Найзыг нь барьцаалсан Чечен дээрэмчид ч мөн хүнлэг сан гаргаж Серёгаг ирэхэд авчирсан мөнгийг навлахгүйгээр найзыг нь судлаа. Хоёуланг нь хамтд нь уулнаас буулгаж Орос цэргийн постны хажууд орхиод явсан гэдэг. Иймхүү Серёга багын найзаан аварч явахдаа найзынх нь төлөө гэдэг үг хүн болгоны сэтгэлд хичнээн гүнзгий хүрдэг болохыг мэдэрсэн тухайгаан ярьсан байдаг. За та бүхэн тэгээд манай сүргийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэлзүйн трейлерийн зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сүргийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартуузай.